Монгол Улсын Ерөнхий сайдын гэргийн хадагтай тунгалгын урилгаар Япон улсын хүүхдийн зүрхний эмч нар өнгөрсөн өдрүүдэд Сэлэнг аймагт ажилласан юм а. Эдгээр эмч нарыг Дархуулын аймгийн засаг дарга Насанбат аймагт урьж уг үзлэг онцлогоонд тгээс 16 насны төрөлхийн зүрхний гажигтай хүүхдүүдийг үн төлбөргүй хамрууллаа. Мөн үеэр жирэмсэн эхчүүдэд ургийн зүрхний хаан үзлэгч хийсэн байна. За өнөөдөр одоогийн байдлаар нэг 29 хүүхэд нар үзэж байгаа чинь. Энэс энэ 29 хүүхдийн 80% нь одоо зүрхний ямар нэгэн гачигтай хүүхдүүд байна. За яг энэ одоо Япон эмч нарын хувьд бол энэ хүмүүс маань манай эхнэлхсэн төв дээр нөгөө зоондын аргаар зүрхний гачгийг эмчилдэг. Энэ нь болохоор нөгөө зүрхний зарим төрлийн гачгуудыг цээж нээхгүйгээр суцсны аргаар эмчилдэг. Ийм ажилбарыг үн төлбөргүй одоо 11-12 сард хийх юм байна. Тэгээ одоо яг энэ хагалгаанд хамрагдах өнөөдрийн байдлаар нэг хүүхэд л байна тий. А нэг 2-3 хүүхдийн хувьд л жоохон ярилцсан. Тэгээ жоохон нас нь том болохыг хүлээн тий. Ярилцахаар л одоо төлөвлөгөөтэй байна. Гэхдээ эцсийн хариу бол бүх үзлэгийн дараа бид нар бүгдээрээ нэлд сууж агаад шийдэх юм байна. Манай аймагт энэ удаад өрхийн эрүүл мэндийн төвүүдэд бүртгэлтэй зүрх судасны өвчлөлттэй 40 хүүхэд 5 жирэмсэн ихэд наривчсэн онцлогооны аппаратаар үзлэг хийжээ. Эдгээр хүүхдүүдээс хангалгаа хийх шаардлагатай онош тогтоогдсон хүүхдүүдэд Япон эмч нар энэ ондоо болон эрэх хонд хуваар гарган үн төлбөргүй катетерийн эмчилгээг хийх юм байна. Бичээр бол нэг аюу хүн тахгүй юу? Наа хавсарсан. Тэгээд тэр онш нь л яг хэвэндээ тэгээд өөрчлөгдөг байн. Тэгээд эхнэлсийнхээ эмч нартай ярьж ийж тэгээд эмчилгээ хийх үгүй юу тэрийг ээ гэсэн хэрэг. Тэгээд отур хүлээж гэс тэгээд тэрний хайрыг хүлээх гэт. Аа манай хөлсөр зүрхний бичингийн солирлт те. Аа тэгээд ерөнхийдөө яг солонгос тэнэлтэнд байдаг. Менжу гэдэг юм лээ. Тэгээд энэ үзүүлснээр яг ерөнхийдөө дайжгүй байна. Айгу сайжирсан байна гэж юм л та. Тэгээд тэр эмчилгээ хэнэлтэнд сайн байгаа л гэж чинь. Ерөнхийдөө айгу сайн л гэж чинь. Тий. Үзүүлс айгу өндөр л юм байна. Сүүлийн жилүүдэд зүрхний төрөлхийн гажиг эрс нэмэгдсэн тухай эмч мэрэгжилтнүүд мэдээлж байна. Тодорхойлбол 100 хүүхдийн 4,000 хүүхдийн 24 нь зүрхний гажигтай төрж байна гэсэн статистик судалгаа гарчээ.